Эй, зөө яцхан залуусаа, тулгаа би тулгаа байна. За энэ удаахийн бичлэгээр одоо хамгийн одоо халуун байгаа хүмүүсийн хүлээлтэнд байгаа Nike болон Drake-ийн хамтрал, за өмнө нь ямар шоу юм болж исэн, юу болж исэн талаар өмнөх түүхийн баг зэрэг имгэлэн зэгцлээд хүрэхээр шийдлээ. За ялангуяа Drake-ийн фэнүүд бол ойрхон суурэ. За ингээд бичлэгээ эхлүүлцгээе. За энэ цаг үеийн хамгийн шилдэг хипхоп артист Drake хөгжмийн ертөнцөөс гадна Snickers-ийн ертөнцид маш том нөлөө үзүүлсэн Nike болон Drake-ийн хамтрал 8 жилийн өмнө 2013 оны 12-р сард Drake Portland-д болсон концертын дээрээ хийсэн Air Jordan brand хамтран ажиллахаа зарсан энэхүү мэдээлэлээс эхэлсэн юм аа. So today I came to Portland and I officially became inducted into the Team Jordan family. За Drake-ийн энэхүү мэдээллийн дараагаар Snickers ертөнцийн шууган болсон байгаа. Шууган юу гэдэг юм бүхэнд ихтсэн. Яг тэр үед Kanye West Nike-аас гарч байгаагаа зарсан үедээ мөн давхцсан байгаа. Drake Air Jordan brand Kanye West Adidas-д орсон Snickers ертөнцид маш том нөлөө үзүүлсэн та бүхэн мэдж байгаа хаа. За ингэж 2015 он Jordan болон Drake-ийн brand OVO-гийн анхны хамтрал Nike Air Jordan 10 Ово худлаанд гарсан билээ. За дотор уул дээр Ово брендийн тэмдэг шар шуу алтлаг өнгөөр хийсэн. Гадны уул дээр нь бас алтлаг өнгөөр Овог хийж өгсөн. Маш цэвэрхэн мөртлөө дээд зэрэглээ харагдах энэхүү коллаборашн Jordan дурлагстаас маш эерэг үнэлгээ авсан байгаа. За ингээд дараагийн коллаборашн болох Air Jordan 12 Limited Edition 2 өнгөөр гарсан байгаа. Мөн маш их шууганыг тарьсан. За ингээд 2018 онд Air Jordan 8 Limited Edition бас 2 өнгөөр гарсан. За энэ загварын онцлог зүйл нэх юм бол дээд зэрэглээ арьсан материал өсгий хэсэгт Овогийн тэмдэг шар шууг хийж өгсөн. За хилний дотор нь Volcom гэсэн бичиг байрладаг. За Volcom гэдэг нь Ово брендийн одоо тэмдэг үг гэх юм уу та. За Ово болон Jordan брендийн хамтрал үнэхээр амжилттай байсан ч Jordan бренд болон Drake-ийн харилцаа мууд зөрчилтөө үүсчихсэн байгаа. За ер нь энэхүү зөрчилтөө нь санхүүгийн асуудлаас үүссэн гэдэг ч яг олон дэлгэцэн баримт мэдээ байдгүй. За энэ хур зөрчилтөөнийг баталсан мэт Drake маш олон албан ёсны цуглал уулзалтын дээрээ Adidas-ийн хувцсыг өмсч Yeezy-ийн sneaker-уудыг өмсөн гарч ирсэн. Adidas-тай гэрээ байгуулсан хамтран ажиллах project эхлүүлсэн. Энэхүү project-ийн нэр нь Adidon гэх мэтээр хүртэл гарсан байгаа. За бүх юм сайхан болтгийн даваан дээр нэгэн төсөөдөөгүй зүйл гарч ирсэн. Pusha T. Rapper Pusha T-ийн 2018 оны 5 сарын 25-нд гаргасан Dayton цомгийнхоо сүүлийн трек болох Infrared дээр Drake болон Drake-ийн үг бичгдлээр ер нь хөндсөн байгаа. But let us all play along. We all know what niggas for real been waiting on. Is how the Russians did it. It was written like Nas, but it came from Quentin. At the mercy of a game where the codes is missing. When the CEO. За үүний дараачаар Drake хариуд нь хитгэн цагийн дараагаар Daffy Freestyle гэх diss track гаргасан. You rebuke me for working with someone else on a couple of V's. What do you really think of the nigga that's making your beats? За энэ нь бас хүмүүсийн анхаарлыг нэлээд татсан. За хариуд нь харин Pusha T 4 хоногийн дараа The Story of Adidon гэх diss track гаргасан. За энэ track дээр нь болохоор Францын модель насан туршийн киноны жүжигчин Sophia Brasset болон Drake-ийн хооронд нуугдмал хүү байдаг аа гэсэн утгатай байсан бас бүүн болж шууган болсон байгаа. За 7 хоногийн дотор л хэд 9 сая үзэлт авсан diss top болж исэн. A baby's involved is deeper than rap. We talking character. Let me keep with the facts. You are hiding a child. Let that boy come home. Deadbeat motherfucker playing border. Adonis is your son and he deserves more than an Adidas press run. That's real. The child allegedly his new line on Adidas is called Adidon. Which is named after Adonis, his son. Drake болон хамгийн итгэж болох хүмүүстэй энэ тухайга хэлсэн байсан. Kanye West тэр хүмүүсийнхэн дунд байжээ. Тийм болохоор Kanye West-ийг Pusha T-д хэлсэн гэх зэргээр маш их юм болсон тэр үед өмнө ч гэсэн зүгээр за хадварх гэж байна. За Drake эцэст нь өөртөө энэ холбоотой асуудлыг хүлээн зөвшөөрч өөрийнхөө болох Adidas болон ээжийн олон нийтэд дэлгэсэн байгаа. За энэ асуудлаас болоод Adidas-тай ягдж байсан нөгөө project нь чимээгүй алга болсон. За үүний дараагаар Drake Nike-тай хамтарч 3 collaboration гаргаад өссөн Travis Scott-тай Sicko Mode гэх дуун дээр нь featuring хийсэн байгаа.
Drake энэ трек дээр болохоор Nike-ийг дөрцсөн хэсэг гардаг байгаа. Nike-гээд Adidas-с илүү гэсэн нэг хэсэг гардаг. Jesus Christ, yeah. Checks over stripes, yeah. That's what I like. Yeah. That's what we like. Yeah. Lost my respect. За үүнээс босноо яасан? Үүнээс хойш Drake бол Nike-ийн харилцаа баг багаар сайжирсан. За Drake-ийг Toronto-гийн rapper Toronto Raptors-ийн fan гэдэг та бүхэн мэдж байгаа хаа. Drake 2019 оны NBA-ийн финал Toronto Raptors баг гарсанд баяр хүргэхийн тулд 2018 онд гарсан Air Jordan 4 Raptors дээр хилэн дээр нөөрхөн гарын үсгийг байрлуулсан limited edition болгоно гаргасан байгаа. Drake ч аврагын цувралыг үзэхдээ энэхүү sneaker-ийг өмсөн ирсэн байдаг. За тэгээд тэр жил нь Toronto Raptors 24 жилийн дараа анхны NBA аварга авсан байдаг. Drake тэр flop-ийн тоглолтууд дээр Toronto Raptors-ийн маркетингийг хариуцсан үе шиг л маш сайн ажилласан байдаг. 2019 NBA champions the Toronto Raptors. So Kyle Lowry was anxiously awaiting that. За ингээд Drake болон Nike хамтлалын sneaker зогсохгүй 2020 онд Nike болон Drake-ийн хувцсны брэнд Nocta эхлүүлсэн. Тэгээд Nocta-гийн утга нь болохоор шүний бүтээлч байдал үйл явц гэсэн утгатай юм байна. Nocta-гийн бүтээгтүүнүүд гарсан даруйдаа reseller дээр 2-3 дахин үнэтэй худалдаалагдж байна. Ялангуяа rapper олны танил хүмүүс бол сүүлийн үед нэлээд өмсөж байгаа харагдаж байгаа. За үүн дээр нэмэгдээд энэ жил худалдаанд гарна гэж зарлагдсан Nike Hot Step Air Tray мөн хүмүүсийн анхааралд их байгаа. Sool Drake Cloud Now Cry Later гэсэн клипэн дээр энэ хүү sneaker өмсөн гарч Nike headquarter дээр хийсэн. Энэ хүү бичлэг нэлээд хүмүүсийн анхааралыг татсан. За энэ жил бас Drake-ийн гаргасан цомог Certified Lover Boys их альбомд нь зориулж Nike-аас мөн Certified Lover Boys бүтээгдэхүүнийг гаргасан. Энэ мэтчлэн Drake болон Nike-ийн хамтарлууд цаашдаа маш их том хүлээлтэнд байг хий. Байгав үлээ. Спортын хамгийн том хувцсны брэнд Nike болсон. Хип-хоп хүчний хамгийн шилдэг артист Drake хоёрын хамтрал цаашдаа яаж өргөслөх, ямар шуугаан тарих, ямар шилдэг бүтээгдэхүүн гаргахыг бид нар хүлээлж сууя да. За ингэж өнөөдрийн бэлгэсэн мэдээлэл байна. Энэ хүрээ дуусч байна. Бидний таалагдсан бол subscribe, like, маш сугуудаар цог пэйжүүдээр зочлоорой. За баяртай.